Танилцаад байгаа. Юу юу. За, сайн байцгаана уу? Ойрд бичлэг хийсэнгүй айгуу удчихлаа. За, өнөөдөр бичлэгээр хэдүүлээ. Цэргүүдэд туршнаа. За, яаж турших вэ гэхээр за мамут. Эсрэг мамут. За. За, хэн ялах вэ? Цэнхэр үү, улаан уу? Ээ, цэнхэр уналаа штэ. Аваа шүү. Ээ, зэрэг уначлаа. Оо. Э, цэнхэр ялчихаж байгаа юм уу? Цэнхэр ялагдсан юм уу? Улаан ялчихаж байгаа юм уу? Ялгаагүй л үстэй. За яг цэнхэр доош унасан юм байна. За, next. Хэдүүлээ сэнийг туршгүй. Scarecrow. Энэ хоёр чинь зайнаас тултдаг шүү дээ. За. За, next. За. Хааны эсрэг хаан. Улаан уу, цэнхэр үү? За, go. Тултж байна. Энэ тэнцүү байна дөө, адилхан зэрэг. Уналаа. За. Цэнхэрлээ. За, next. О, Зевс, Зевс эсрэг Зевс. За, go. Е. Цэнхэр босхгүй юм уу? Оо, за. Congrats. За, Жарл. Жарл эсрэг Жарл. За. Манайс доош унана гэж байхгүй юм байна дөө, ингээ хэрэн босгож байгаа юм бэл. Оо, за. Йоо. За, цэнхэр ялагдсан. Түрүүлж за. The Monkey King. Гийн эсрэг Monkey King. Яа. Оо. Энэ хувилбар нүү? Жинхэнэ юм уу? Лагай. За, Davichi Tank эсрэг Tank. Яа. Энэ хоёр ч ан манад чинь. Унана гэж байхгүй нөө ч нөгөө эргэж бууддаг болохоор. Хэн бэ? Улаан ялагдсан юм уу? Дотор нь хүн байт юм шүү дээ. Ямар шиг хүн байт юм? Нэг л хүн байт юм уу? Ээ, харагддаггүй. Царайг нь харчвал. За, харагдахгүй байна. Эндээс маскет тэр эднээс чинь сонирхолтой. За, 123 I. Мань хоёр шуулан зэрэг буцсан да. Тэг хаашаа улаан ялагдчих юм уу? Яа, тэр хардаа сум нефт буцсан шүү дээ. Аймар. Нөгөөх нь ч гэсэн. Яа. Эндээс ч хоёр олон. Олонний тавьчих сонирхолтой юм шүү. 16. За, 20 эсрэг 20. 16 20. За, 1 2 3. Йоо. Дөрвөн цэрэг үлдсэн юм уу? Цэнхэр 5. Яач уу? Цэнэглээд байгаа юм. За. Улаан GG. Ийм удаа цэнэглэдэг юм уу? А за. Аймар. Астрат. Аа, за, Pirate дээр хэнийг сонгох вэ? Pirate Queen эсрэг Queen. Лаунчлоо. За. Нэг нүдтэй. За. Дараагийн Spooky дээр за Reaper эсрэг Reaper. Яа, энэ хоёр ч бас амар шүү. Тэр ялчих юм шүү. Та цохихгүй шүү дээ. Йоо ёо ёо. Йоо, улааныг бутлаа шүү дээ надаа. Зэрлэг зэрлэг зэрлэг. Энэ сонирхолтой энэ Sword Caster сэлмээрээ буддаг хоёрыг харъя яах нь вэ? Ээ зэрэг хүчлээ шүү дээ. Гэхдээ улаан ялсан гэж байна. Одоо 3 сэлэм зогсон. Энэ бас 3. Гэхдээ улаан ялагдсан. За Wild West. За энэ хоёрын энэ хурдан будах уу? Яач уу? Улаан ялагдсан юм уу? Цэнгэр ч гэсэн унасан юм шүү дээ. Энэ хоёр ч арай. Ингээ хаашаа хажуу тийш үсрээд юм уу? 10 эсрэг 10. 9 10. За. Ёо. Үе манай цэнхэр. Яа супер. Үнэн cool guy. Яа. За Legacy энийг нээгээгүй. Энэ дараа нэг бичлэгээр эднүүсийг нээнэ. Айгүй олон цэрэг. Бараг ингээ 10 цэрэг үлдсэн. Энэ арч. Цэнхэр ялагдсан юм. Чи яаж хэлсэн? Хөш. За good. Chronomancer. Нөөш яваад. Нөө зам будаад байгаа юм бах та. Юу болж вэ? Цэнхэр ялагдсан гэж. Улайлч. Нээр яах вэ? За evil. Манай хоёр болов. Улаан ялагдчихээ. За Secret-с Ice Giant эсрэг Ice Giant. Энэ хоёрын яг хөлдөгөөд барахгүй шүү дээ. Хөтөлцөөд байгаа юм. Юу юу. Бас хүчтэй шүү дээ. Энэ ялагдсан. Tree Giant-ыг олдож үзье. Нөө чи модороо зодоод дэлчих юм шүү. Оо Ээ хэнд хөрлж. Яа таныг. Юу болоод байна? Оо хоёлоо. Гэхдээ цэнхэр ялагдсан. Аа ялагдсан. Дараагийнх нь Samurai Giant. Энэ ч дээ Samurai дэлгүй юм шүү. Онцлоо. За бардаггүй шүү. Blackbeard нь барах юм уу? Бараг хөшлөө гачмаар юм шүү дээ. За. Аварга. За сүүлийнх нь энэгээр толтолж. Яач уу айгаад байгаа юм уу? Оо. Энэ зүгээр айлгачлаа шүү дээ. Амар амар. За ялагчаар Skeleton Giant тодорлоо. За ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай..